Сайн байна уу? Өдрийн мэнд. Та намайг дагаад явна уу? Дагаад явна уу ч гэж. Чи одоо юу гэж шаагаад байгаа юм бэ? Чи намайг дагуулж явдаг хэн? Алив тэр менежерээ дуудагдах. Юу юм шивэрч. Би зүгээр танд ширээг чинь зааж өгөх гэж байсан. Йоо, ямар шаацсан пиздаа. Миний хаан суухыг бас заах уу те? Чамайг хэн гэдэг? Баатар. <laughs> Баатар чадтаа чаас. Баатар гэнэ. Алив тэр менежерээ дуудатгаач. Ажлаас ч налуулнаа чамайг. За, сайн байна уу Дамжаа ноёнтон. Ямар асуудал гарсан юм бол? Чи тэр Баатар гэдээ ажилласан аль мэд. За, тэр жоохон хэцүү байх аа. Яахаар хэцүү вэ? Чи бас надтай тэрсэлдэх гээд байна уу юу? Хаанаас та Дамжаа ноёнтон. Манай рестораны эзэн Намжаалгийн хүн байдаг байхгүй юу? Та бараг мэдэх байх та. Нөө Монголын хамгийн баян хүмүүсийн нэг. Намжил. Царцаа Намжил уу? Тийм. Таны халуулах гээд байгаа тэр Баатарын хүүхэд чинь Намжил ноёны эгчийнх нь хүүхэд байхгүй юу? Ээж нь харин хар ажил үзэг гээд манай түрүү ажиллуулж байгаа юм. Аа, зөв. Тэгвэл одоо яах вэ? Бас бодоод байх нэ. Би жоохон муухай ажиллажээ. Дүүгээс уучлалт гуйж яриах. Тэгэлгүй яах вэ? Асуудалгүй.